Энэ цагаан сарын дараа над дээр нэг ах орж ирсэн. Шээс наагтчлаа гэдэг. Тэгэхээр иргэд бол шээс хаагдах одоо үндсэн шалтгаан нэгдүгээр нөгөө бөөрийн чулуу. Бөөрийн чулуу байхгүй. Төрөө уучхан томрол байна уу гэж байхгүй. Тэгсэн ирнэ шээс нь гівэн таагдчихсан. Өөр иргэд бол нөгөө хүн толгоор ирлээ. Сэтгэл хөөрөл 100 татлаа оройн шээс гарахаа байлаа. Тэгэл 24 цаг шээс гарахгүй хад л эрэгтэй хүн бол үнэхээр одоо бүр зовдөг. Бүр өвлөд мөлхөд орж ирдэг. Тэгэхээр иргэд бол одоо катетер хийгээд давсгарын шургуулаа шээсэн гаргаж авахд бүр баярсандаа баг өвлждөг. Тим хүн дээр нөлөөждөг. Тэгэхээр тэр хүний маань шээс ер нь яагаад хаагдсан бэ гэхээр бол ердөө төрүүлж хаан үргэлжтэй юм байна. Нөгөө төрүүлж хаан үргэлжл маань нөгөө арх ухаар төрүүлж хаан хавгнаад идэв. Тэнгүүтлээ нөгөө дундуур нь явж байгаа шээсэн сүв зүгээр огцом хаачдаг. Төрүүлж хаан томрол бол ер нь бол айжм хаагаад идэг бол төрүүлж хаан үргэлжл маань огцом хаачдаг. Тийм учраас ерөнхийдөө бол одоо энэ төрүүлж хаан үргэлжлтэй томролтой хүмүүс маань ерөөсөө арх ууж болтгүй. Тэгэхээр энэ төрүүлж хаан томрлын бараг 70-80% нь төрүүлж хаан үргэлжлтэй авсраа явждаг. Тэгэхээр нөгөө төрүүлж хаан томролтой гэж эхөөр онцлцсон бол давхар зайшгүй төрүүлж хаан шүүрлийн шинжилгээ хийж үргэлжил байна уу гэдгийг зайшгүй давхар шалгаад төрүүлж хаан томрлын имчилгээ үргэлжлийн имчилгээг нь хавсрах ёстой байдаг юм аа.